Бидний тараасан мэдээлэлтэй танилцлаа. 3 асуулт байна. Нэгдүгээрт нь Польш улсын 10.2 сая еврогийн санхүүжилт дээр үндэсний агуулгууд барина гэж байна. Тэгэхээр энэ хувийн хөвшил барих юм уу? Эсвэл дахиад одоо төрийн өмчит байгууллагууд нэмэгдэх юм уу гэдгийг тодорхой асуучээ. Хоёрдугаар асуудал бол энэ манай дүүргийн иргэд ялангуяа их асуудаг юм л да. Би яг том тариалт биш. Одоо нийслэлд байгаа гэр хорооллын айлууд хашаандаа хүнсний ногоод тарихад яамнаас одоо тодорхой тийм дэмжлэг бодлого байна уу? Яагаад тэгэхээр одоо бол яг иргэд өрхийнхөө хүнсний хангамжийг ч гэсэн одоо өөрсдөө бас хангадаг болмоор байна. Энэ дээр тодорхой хэмжээний одоо сургалт, за жижиг хэмжээний хүлэмж гэдэг юм уу, ийм чиглэлээр одоо нэлээд асуудлуудыг асууж байгаа. За би бас дүрэг дээр энэ дээр тодорхой төслүүдийг бол бэлтгэхэд явж байгаа. Тэгэхээр энэ иргэд асуугаад байгаа учраас энийг яг нэг тодорхой мэдээлэл өгөөч. Өрхийн гэр хорооллын иргэд өрхийн одоо энэ хүнсний ногоо тариалахад энэ ногоон зээл буюу хөнгөлтэй зээлд хамрагдах уу гэдгийг бас тодорхой асуумаар байна. За дээрэс нь энд 600 гаруй тоног төхөөрөмж авна гэж нэг 10.1 их найдын хөтөлбөрөөр. Тэгэхээр энэ ямар тоног төхөөрөмжүүд юм бэ? Одоо газар тариалангийн чиглэлийнх мөн эсвэл одоо зүгээр жижиг өрхийн одоо энэ хүнсний ногоогоо хатаахч байдаг юм уу? Хүнсний ногоогоо савлах ийм төхөөрөмжүүд юм уу гэдгийг нэг тодорхой хариулж өгөөч. Ер нь энэ Тайван, Сингапур, Азийн орнууд бол энэ жижиг бичил бизнесүүд, өрхийн бизнесүүд бүр яг бодит одоо нөгөө жидүүг нилээд хөгжүүлж ээж энэ тоног төхөөрөмжийг нь улсаас одоо бодлогоор нийлүүлж байж жинхэнэ олон төв хөшөөний үйлдэл минут. Тэгэхээр энэ өмнө жилүүдэд энэ чиглэлээр хийжсэн төслүүд нь хэр үр дүнтэй болсон юм бэ? Үр ашгаа өгсөн юм уу? Эргээд иргэн төлөлт нь одоо хэр байдаг юм бэ гэдгийг бас тодорхой асуух гэсэн. А? Тэгээ иргэн төлөлт одоо хүн судаа чухам яамнаас ингээ жижиг бизнесийн зээлүүд авч штэ. Жижиг тоног төхөөрөмжөөр ч юм уу, трактораар ч юм уу одоо хүнсний ногооны чиглэлээр. Тэгэхээр энэ зээлийн иргэн төлөлт нь хэр байдаг юм бэ? Үр ашиг юу нэг гардаг юм уу? Энэ талаар тодорхой хариулж өгөөч. За, мэд цахан сайд 84. За, одон туй гүшүүний асуултанд хариулъя. За, Польшийн засгийн газрын хоёр улсын засгийн газрын хөнгөлтэй зээлийн үрэнд 10.2 сая еврогийн санхүүжилт төр хүнсний ногооны нэмээ үйлдвэрлэлийн хүртгийн сүлжээ хөгжүүлэх төслийг эрхлүүлж байгаа. За, энэний хүрээнд бол 8.5 мянган тонн хүнс багтаамжтай хүнсний агуулгуудыг 8 аймагт байгуулнаа гэж. Тэгэхээр хүнсний ногоо тариалтанд нэгдэлтэй өөр болон зэнийг тогтнох төхөөрөмжийн тус дэмжлэг хэрэгтэй байгаа. Нөгөөлтөй гол асуудал бол ногоочдын маань бий болгож бүтээсэн тарьсан одоо хүнсний ногоог хадгалах агуулгын асуудал хүндрэлтэй байгаа. Тэгэхээр энэ асуудлыг хоёр улсын энэ хөнгөлтэй зэлийн хүрээнд шийдвэрлэх гэсэн зорилттой байна. Энэ ажил маань энэ авар эхлүүлэхээр бэлтгэл ажлыг хангаж байна. Энийг цаашдаа бол хувийн хвшлүүд өөрсдөө аваад явна энэ агуулгуудыг. За, хоёрдугаар асуудал нь бол дүүргийн энэ хүлэн иргэдэд дэмжлэг үзүүлэх боломж байгаа юу гэж. Энэ жил бид нар хүнсний ногоо үндэсний хөтөлбөрийн хүрээнд өрхийн тариалан гэдэг хөтөлбөрийг нэг орон даяар өргнүүлж одоо энэ хүнсний ногоо тариалтыг нэмэгдүүлье гэсэн бодлогыг барьж байгаа. За, энэ хүрээндээ бол одоо улсын төсөл дээр бас тодорхой хэмжээний үрийн дэмжлэг үзүүлэхээр хөрөнгө мөнгө тавигдсан байгаа. За, мөн түнчл одоо өрхийн хүлэмжийг тариалтыг нэмэгдүүлэх зорилгоор хальсан нийлэг хүлэмжийг одоо 300 сая төгрөгийн санхүүжилтээр 32 метр квадрат талбай бүхий 83 иж хүртэл альсан хүлэмж, за тармлын үр дөрөв төрлийн ингээд эдгэрийг бол иргэд аж ахуй нэгжүүдэд бол одоо хөнгөлтөө өнөр нийлүүлэх боломжтой байгаа. За, 600 тоног төхөөрөмжийг 10 их 80-ийн хөтөлбөрийн хүрээнд авж байгаа асууд багхгүй. 10 их 80-ийн хөтөлбөр гэдэг бол хөдөө аж ахуйн салбарт 500 тэрбум төгрөг байгаа. За, энэний 100 тэрбум нь газар тариалангийн хаврын технологийн тариалт эхлэхээс өмнө аж ахуй нэгжүүдэд дэмжих зорилгоор гаргаж байгаа хөнгөлтөө 3 үеийн хүүтэй зээл. За, 200 малчтад зориулсан 3 үеийн хүүтэй зээл. За, мөн 200 одоо энэ хаврын түүхийд бэлтгэл буюу ноолор бэлтгэл зорулж гаргаж байгаа зээл байгаа. Тэгэхээр энэ төсвийн болон энэ 10 их 80-ийн хөтөлбөрт хөтөлбөрөөс энэ тоног төхөөрөмж худалдаж авах гэж байгаа асуудал биш. Энэ зөвхөн одоо Бидрус улстай байгуулсан хоёр улсын засгийн газрын хөнгөлтэй зээлийн хүрээнд хүнсний ногооны
тарайлтыг нэмэгдүүлэх тэдэг механикчлуулах зорилгоор дэмжлэг болгож оруулж ирж байгаа. Газар тарайлтын болон хүнсний ногооны тоног төхөөрөмжүүд байгаа. За ирлээ. За зээлийн иргэн төлөлтийн талаар үе шатдаар бид хөдөө аж ахуйн дэмжих сан дээрээс хаврын тарайлтанд бол одоо төр бүрийн дэмжлэгийг үзүүлээ явуулж байгаа. Гэхдээ энэний одоо хөнгөлөлтэй зээл дээр бас одоо эргэж харах асуудлууд байгаа. Энэ зорилт зах зээл дээр хурч чадж байгаа. За ирлээ. За одоо хөшөө Нормын алтан хуйг